За, шид шол бичгийн хэрэгслийн бүүний тугаас гал морин жилдээ зориулаад цагаан сарын 5 ширхэг бэлгийн багц гаргасан байна. За, та бүхэнд бэлгийн багцаа танилцуулъя. За, энэ болох дээр 7500 төгрөг гэж байгаа. 5 ширхгээс дээш 5740 төгрөгөөр өгөх боломжтой байна. За, дараагийн багц нь болохоор за харандаатай ийм багц байна. За, мөн адил ийм багц. За, нэг ширхэг нь болохоор 8900 төгрөг гэж байгаа. 5 ширхгээс дээш 7090 төгрөг болж хямдарч байгаа. За, дараагийн багц нь болохоор за ийм хөөрхөн багц байна. Эрэгтэй, эмэгтэй хүүхдүүдэд зориулаад бид нар хийж болно. За, багц нь 6200 төгрөг гэж байгаа. Тэгээд 5-аас дээш авах юм бол 4630 төгрөгийн үнэтэй болж хямдарч байгаа. За, мөн адил бид нарт энэ жоохон хүүхдэд, хөөрхөн хүүхдэд өгөх зориулттай ийм багц байна. За, энэ багц маань 5200 төгрөгнөөс 4100 төгрөг болж хямдарч байгаа. 5 ширхгээс дээш авсан тохиолдолд 4100 төгрөг болж хямдарна. За мөн ийм багц байна. За, энэ багц маань болох дээрээ 9900 төгрөгнөөс хэрвээ 5-аас дээш авах юм бол 7180 төгрөг болж хямдарч байгаа. За, та бүхэн одоо энэ доор комментэн дээр доор 18 гэж бичээд бүх мэдээллийг авах боломжтой. Мөн Саппорогийн Хаан банктай барилгын доод талын Б1 давхарт байгаа шидэт шугал бичгийн хэрэгслийн бөөний дэлгүүр болон 13-т Шинэ Монгол технологийн коллежийн баруун талд шидэт шогол гэж бичгийн дэлгүүр байгаа. Бас мөн тэндээс та бүхэн очиод авч болно. За, мөн захиалгыг 86 96 20 40 болон 70 44 20 40 дугаараар утсаар шууд яриад хэлээд захиалаад өгөх боломжтой.